Оройн мэндийг хүргэе үзэгчдээ. Нийслэл Улаанбаатар хотод 17 цаг 30 минут болж Монголын хамгийн өндөр хонжууртай лотерей, үндэсний лотерей өнөөдөр хамгийн эхний шинэ 7 хоногийн хамгийн шинэ 7 хоногийн шинэ азтангуудаа тодруулахад бэлэн болсон байна. За өнөөдрийн хувьд гэх юм бол уламжлалт ёсоор 4D, за 6D, 642 гэсэн хонжууруудын тохирлыг гаргах болно. Хамгийн эхлээд за 4D лотерейны 3 дугаар зэргийн лотерейг өнөөдөр хамгийн эхэнд хонжирыг нь тохируулах болно. Энд бол нийтдээ тэгээс 9 9 хүртэлх цифрийн бөмбөлгөнүүд байгаа. Нэг цифр 4 давтагдаж нийтдээ 40 ширхэг бөмбөлгөнүүд энэ дотогшоо орж нийтдээ өнөөдөр дөрвөн бөмбөлгийг гаргаж ирэх болно. За хамгийн эхний тохирол бол мэдээж 4D лотерейн 3 дугаар зэрэг. Энд та өөрийнхөө 500 төгрөг болон түүнээс дээш төгрөгөөр бооцоо тавиад өөрийнхөө тохирсон таны тоо хэрвээ таарах юм бол 500 дахин нэмж авах боломжтой байгаа. За өнөөдрийн хамгийн эхний азтан бүгдээрээ тодруулцгаая. За хамгийн эхний бөмбөг гарч ирж байна. Хамгийн эхний бөмбөлөг бол 3 гэсэн дугаар байлаа. Хамгийн эхний бөмбөлөг бол 3. Нэг дахь бөмбөлөг 3. Одоо хоёр дахь бөмбөлөг гарч ирэх гэж байна. За хоёр дахь бөмбөлөг байна. Мөн адил 3 гэсэн цифр гарч иржээ. Нэгдүгээр бөмбөлөг 3, хоёр дахь бөмбөлөг 3. За гурав дахь бөмбөлгийг одоо гарч ирсэн байна. За гурав дахь бөмбөлөг нь тэг гэсэн цифр гарч иржээ. 3 3 тэг. Хамгийн сүүлийн буюу дөрөв дэх бөмбөлөг. За хамгийн сүүлийн буюу дөрөв дэх бөмбөлөг мөн адил тэг гэсэн цифр гарч иржээ. Өнөөдрийн дөрөвдийн лотерейны 3 дугаар зэргийн хонжуурын гарсан дөрвөн тоо гэвэл 3 3 тэг тэг 3 3 тэг тэг буюу 33 тэг тэг гэсэн дөрвөн цифр өнөөдрийн дөрөвдийн сугалааны дөрөвдийн лотерейны 3 дугаар зэргийн тоонууд гарч ирсэн байна. Хэрвээ танд энэ тоо тохирч байх юм бол та өөрийнхөө тавьсан бооцоог 500 дахин өгсгүүлэн авах боломжтой. За харин хоёр дахь лотерей гэвэл дөрөвдийн 2 дугаар зэргийн хонжуур. Энд мөн адил тэгээс 9 хүртэлх цифртэй бөмбөлгөнүүд байгаа. Нийтдээ нэг тоо 4 давтагдаж 40 ширхэг бөмбөлгөнөөс өнөөдрийн хонжуур гарч ирэх болно. За хоёр дахь азтан тодруулъя. Хамгийн эхний цифр гарч ирж байна. За хамгийн эхний цифр бол 8 гэсэн цифр гарч ирж байна. 8. Дөрөвдгийн 2 дугаар зэргийн хонжуураас өнөөдөр та таны бичсэн, таны тэмдэглэсэн дөрвөн орон танд за хоёр дахь бөмбөлөг маань 5 гэсэн дугаартай гарч ирж байна. Хоёр дахь бөмбөлөг 5. За гурав дахь бөмбөлөг гарч ирэхэд бэлэн болжээ. Гурав дахь бөмбөлөг 4 гэсэн цифр гарч ирж байна. 4. Одоо хамгийн сүүлийн бөмбөлөг гарч ирэх гэж байна. За хамгийн сүүлийн цифр 3 гэсэн бөмбөлөг гарч иржээ. Өнөөдрийн дөрөвдийн 2 дугаар зэргийн хонжуурын дөрвөн тоо гэвэл 8 5 4 3 8 5 4 3 85 43 гэсэн дугаар гарч ирсэн байна. Хэрвээ та таны дугаар тэмдэглэсэн дугаартай энэ дөрвөн тоотой тохирч байх юм бол та өөрийнхөө бооцоо тавьсан бооцооны мөнгийг 1000 дахин өсгөж авах боломжтой юм а. Харин гурав дахь нь гэх юм бол за дөрөвдийн лотерейны нэгдүгээр зэргийн хонжуур та тавьсан бооцоогоо хамгийн гол нь 2000 дахин өсгөж авах боломжтой. За энд мөн адил тэгээс 9 хүртэлх нийтдээ 40 ширхэг бөмбөлөг байгаа. Харин өнөөдрийн за шинэ 7 хоногийн 3 дахь азтнаа бүгдээрээ хамтдаа тодруулцгаая. За хамгийн эхний цифр гарч ирж байна. Хамгийн эхний цифр бол 3 гэсэн дугаартай байна. Хамгийн эхний цифр 3. Хоёр дахь цифр. Хоёр дахь цифр тэг гэсэн. Нэгд бөмбөлөг 3, хоёр дахь бөмбөлөг цэг. Харин гурав дахь бөмбөлөг нь за гурав дахь бөмбөлөг нь 6 гэсэн цифр гарч ирж байна. Үзэгч та бүхэн харж байгаа байх. Доороо зураастай байх юм бол 6. Үзэгч маань 9 6 2-ыг андуурах гээд байдаг. Доод талдаа зураастай байгаагаар нь харах учраас гурав дахь цифр 6 гэсэн тоо гарчээ. За хамгийн сүүлийн цифр гарч ирсэн байна. Өнөөдрийн дөрөвдийн хонжуурын хамгийн сүүлийн цифр бол 9 гэсэн тоотой гарч иржээ. 3 тэг 6 9 3 тэг 6 9 30 69 гэсэн цифр гарч ирсэн байна. Дөрөвдийн лотерейны өнөөдрийн хамгийн сүүлийн дугаар 30 30 69 гэсэн дөрвөн тоо гарчээ. Та хэрвээ үзэгч танд энэ хэрвээ бөглөсөн тоонд чинь 30 69 гэсэн дугаар байх юм бол та өөрийнхөө тавьсан бооцоог 2000 дахин өсгөж авах боломжтой. Харин өнөөдрийн хоёр дахь буюу 6 д хамгийн өндөр биш ээ, 50 сая төгрөгийн хонжиртой өнөөдрийн лотерей маань яг одоо эхлэх гэж байна. Энд тэгээс ахуулаад 9 хүртэлх нэг тоо 6 давтагдаж нийтдээ 60 ширхэг бөмбөлөг байгаа. Та эндээс 6 ширхэг бөмбөлөг гарч ирж та өөрийнхөө бичсэн хонжиртой тааруулах хэрэгтэй байгаа юм аа. За эхлээд бүгдээрээ хамгийн эхний цифрийг гаргаж ирье. Үзэгч та бүхэн эндээс харж байгаа байх. 50 сая төгрөгийн хонжиртой 6 д сугалаа нь бол дугаарын байрлалыг хардаг байгаа. За бүгдээрээ юу ч гэсэн 6 тоогоо гаргаж ирье. Эхний цифр 5. Эхний цифр 5 гэсэн дугаартай гарч ирж байна. Эндээс нийтдээ 6 ширхэг бөмбөлөг гарч ирэхийг нийтдээ 60 ширхэг бөмбөлгөөс 6 ширхэг бөмбөлөг гарч ирж өнөөдрийн 6 д сугалааны 50 сая төгрөгийн эзнийг тодруулах хэрэгтэй байгаа. За хоёр дахь бөмбөлөг гэх юм бол 2. Хоёр дахь бөмбөлөг 2 гэсэн дугаартай гарч иржээ. Хоёр дахь бөмбөлөг. За гурав дахь бөмбөлөг гарч ирэхэд бэлэн болсон байна. Гурав дахь бөмбөлөг. За гурав дахь бөмбөлөг 7 гэсэн цифр гарч ирж байна. 7 5 2 7. Эхний гурван цифр үзэгч таны нүдэнд ил болсон байна. За харин дөрөв дэх цифр хэд байх вэ? Бүгдээрээ дэлгэцэндээ анхаарлаа хандуулаарай. За дөрөв дэх цифр гарч ирсэн байна. Дөрөв дэх цифр 8 гэсэн тоо гарч иржээ. Үзэгч та бүхэн өөрийнхөө хонжуурын хуудсыг хараад эдгээр тоо бүрдэж байгааг анхаараарай. За 6D 6D хонжуурын өнөөдрийн 5 дахь цифр гарч ирэхэд бэлэн болжээ. За өнөөдрийн 5 дахь цифр 9 гэсэн дугаартай гарч ирсэн байна. Үзэгч та бүхэн харж байгаа байх 9 6 2-ыг үзэгчид ялгадаггүй, харин доороо зураастай байх юм бол 9 гэсэн дугаар гарч ирсэн. За 6D-ийн өнөөдрийн хамгийн сүүлийн тоо гарч ирсэн байна. За хамгийн сүүлийн тоо мөн адил 9 гэсэн цифр гарч иржээ. За 6 д сугалаанд бас онцлог байгаа. Хэрвээ энэ тоо зургуулаа танд гарч ирсэн бол яг энэ дараалалаараа гарч ирсэн бол та 50 сая төгрөгийн эзэн болно. Хэрвээ эхний 2 дугаар эсвэл сүүлийн 2 дугаар, за мөн эхний 3 болон сүүлийн 3, за эхний 4 болон сүүлийн 4 оронтой тоог та тохируулаад 1500-аас сая 500 мянган төгрөгийн хонжуурыг авах боломжтой байгаа. Хэрвээ энэ тоо зургуулаа танд тохирсон байх юм бол 50 сая төгрөгийн эрхийг очих юм аа. За өнөөдрийн хамгийн сүүлийн буюу хамгийн өндөр хонжууртай лотерей болвол 100 сая төгрөгийн хонжууртай лотерей байгаа. Энд нийтдээ нэгээс ахуулаад 42 хүртэл нэг цифр давтагдахгүйгээр 42 ширхэг бөмбөлөг байгаа. Хэрвээ та өнөөдөр энд таны сугалаан дээр бичсэн 6 тоо зургуулаа гарч ирэх юм бол байрлал харгалзахгүйгээр та 120 сая төгрөгийн эзэн болох боломжтой. Ингээд даваа гарагийнхаа хамгийн сүүлийн азтныг өнөөдөр бүгдээрээ тодруулцгаая. За хамгийн эхний цифр гарч ирэхэд бэлэн болжээ. Хамгийн өндөр хонжууртай 100 сая төгрөгийн хонжууртай лотерейг яг одоо тохируулах гэж байна. За хамгийн эхний цифр бол 7 гэсэн цифр гарч ирсэн байна. Хамгийн эхний цифр бол 7. Үзэгч та бүхэн өөрийнхөө бөглөсөн сугалааг бариад яг одоо дэлгэцэндээ анхаарлаа хандуулаарай. Хамгийн өндөр шагналтай лотерей маань одоо тохирлоо, хонжироо тохируулаад. За хоёр дахь цифр 31 гэсэн дугаартай гарч ирж байна. 31. Энэ шилэн хоргонд 1-ээс 42 хүртэл 42 ширхэг бөмбөлөг тоо давхцаагүйгээр байж байгаа. За 3 дахь цифр 17 гэсэн цифр гарч ирж байна. 3 дахь цифр 17. 4 дахь цифр гарч ирж байна. 4 дахь цифр 18. 4 дахь цифр 18 гэсэн дугаартай гарч ирсэн байна. 120 сая төгрөгийн хонжиортой 642 хонжуур маань үзэгч танд гарч ирсэн энэ 6 тоод байрлал хамаарахгүйгээр хонжуурын эзэн болох боломжтой. Заавал дараалалаараа биш. Аль ч энд гарч ирсэн 6 тоо ямар ч байрлалаар байж болно. Хэрвээ энэ 6 тоо 5 5 зургууланг нь таасан байх юм бол 120 сая төгрөгийн буюу джекпот хонжуурыг авах боломжтой. За 6 дахь тоо гарч ирсэн байна. 6 дахь тоо 5 гэсэн дугаар гарч иржээ. За одоо хамгийн сүүлийн буюу бонус бөмбөлөг гарч ирнэ. Бонус бөмбөлөг маань 29 гэсэн дугаартай гарч ирсэн байна. За өнөөдрийн үндэсний лотерейн хамгийн сүүлийн тоо бол 29 гэж гарч ирсэн байна. Гэхдээ хамгийн сүүлийн гарч ирсэн 7 дахь бөмбөлөг маань бонус бөмбөлөг байдгийг үзэгч та бүхэн мэдж байгаа. За эхний 6 тоо болвол 7, 31, 17, 18, 34, 5 гэсэн 6 тоо байна. Хамгийн сүүлийн 7 дахь буюу 29 29 дахь 29 гэсэн бөмбөлөг маань бол бонусны бөмбөлөг байгаа. Эхний 6 бөмбөлөг танд гарч ирсэн бол магадгүй байрлал нь өөрчлөгдсөн байж магадгүй. Энэ тэндээ байрлал хамаарахгүйгээр эдгээр 6 тоо гарч ирсэн бол та 120 сая төгрөгийн джекпот хонжуурыг авах боломжтой байгаа. Даваа гарагийн үндэсний лотерейн за нийтдээ 5 лотерейг өнөөдөр тохирууллаа. 5 ялагч маань манай эфирийн биш үндэсний лотерейгийн утас руу залгаад та хонжироо авах боломжтой. Дараагийн дугаар маань бол хавга гараг болон баасан гарагуудад үзэгч танд хүрэх болно. Үзэгч та бүхэн дэлгэцний зүүн талд гарч байгаа цэгүүдээс хонжирын сугалааг аваад бөглөөд манай үндэсний лотерейгийн хонжирт оролцох боломжтой байгаамаа. Даваа гарагийн дугаар энэ хүрээд өндөрлөж байна. Үргэлжлүүлээд бүгдээрээ хавга гарагт уулзцгаая.